Ада зээл тусламжийн хөрөнгөөр хэрэгжүүлэх төсөл арга хэмжээний жагсаалт юрээсэ тодорхой агваа байхгүй жагсаалтд байхгүй. За төсвийн ерөнхийдөө захиргачтын одоо хэрэгжүүлэх хөтөлбөр арга хэмжээ тэр нь шаарддаг та хоорц хүрэх үр дүн гүйцэтгэлийн шалгуур үзүүлэлтүүд үзгүр, нь бас байхгүй тодорхой агваа гэж энэ дэр аудитын дүнэлтэн дээр тавьсан байна. Тэр зарим үйлчлэгээ ховийн хвшилээс авнаа гэж тусгсан байгаа. А гítэл төсөвт 652.2 so, тэрбумын Тэр бүм төгрөгийн зардлыг бусдаар гүйсдхүүлсэн ажил үйлчлэхээний төлбөр хураамж гээд ерөнхий нийлшлэр оруулсан байгаа даа. Яг юунд нь хідэн төгрөг зарцуулахдах юм бэ гэдгийг тодорхойагүй. Тэгэхээр энээс ч л болоод нөгөө төсвийн хяналтч ч сулр нь шттэ. Тэгэхээр энийг бүр наривчлал зааж өгстэй гэж үзэж байгаа. За дээрэсний энэ хоёр яам дөрو агентлагийн асуудал энэ одоор бүр хилэхгүй болохгүй байна. Болсорлын ерөнхий газар гээд 13.5 тэрбум төгрөг төлөлдсөн нэг агентлаг ороод ирсэн. Болсорлын багцхой яг одоо их хурл дээр хилцэгдэх гээд ингээ байж идэг. Юуроос энэ агайлхийг байгуулах талаар бид нүүч ямарч шийдвэр гараагүй байхад энэ 13.5 тэрбум. Дээрэс нь энэ ийм Монгол акцим гээд энэ юуроос ойлгомжгүй ямар зоригтой яадаг акцим бэ гэдэг нь их сонир байгаад байгаа. За дээрэс нь энэ 178.6 тэрбум төгрөгийн төсөвт өртөгтэй улсын хэмжээнд хийнэ гээд ийм 21 төсөл арах хэмжээ яагаад байгаа. Тэгвэл яг аль аймагт, аль дүүрэгт юу хийх гээд байгаа нь тодорхой аагүй. Бүх 21 аймаг 9 дүүрэгтээ хийх гээд байгаа ажил юм уу? Үгүй юм уу гээд. Уц муц ца оролтхой болоод та нар тэмдэглэж авдгүй юм уу? Ганбатарга, Наранцогт арга. Тэг юм оо супер тогтолтой юм уу? Тэмдэглэж авах хэрэгтэй шүү дээ. Тэг ажил төвлөлтөд тусгах хэрэгтэй шүү. Хурлын гүшүүн үг хэлээ, санал хэлээ тачаа. Өөрөстэйч ажилыг сайжруулах ч л хэлж шүү дээ тэгээ уцаар оролцохоогод таамажруу нэг ч тэмдэглэж байгаа хүн байхгүй тэгээ хэн зориулж хэлж байгаа та нарт зориулж хэлж байгаа шүү дээ